Цэцэс салгилсан уудам талын дундуур болор тунгалаг мэт нэгэн гол урсдаг байжээ. Тэр голын уснаас уусан хүн бүр эрүүлжин жавхаан нэмдэг байв. Голын эзэн нь болор тунгалаг хэмээх сайхан сэтгэлд үзэсгэлэнтэй гүнж байв гэнэ. Харин голын эрэг дээр ганц мод урган тэр модонд Боргоцой хэмээх эрэлхэг хүү амьдран суудаг байв. Боргоцой хүү болор тунгалаг гүнжид хайртай, өдөр бүр чимээгүйхэн түүнд тусалдаг байжээ. Гэтэл нэгэн жил аймшигтай ган ачиг нүүрлэв. Хүмүүс цангаж аврал ирэн гол руу ирцгээх болов гэнэ. Хөөрхий хүмүүст гүнж болоод Боргоцой хүү хоёр сүүлчийн дусал усаа ч харамгүй өглөө. Ингэсээр олон хоногийн дараа гүнжийн гэрэл царай гандаж эхэллээ. Голын минь ус дахин урсахаа больжээ. Хэрэв гол үгүй бол би чамд үлдэхгүй ээ гэж гүнж хэлэв. Гүнжийг хараад Зоригт Боргоцой хүү голын эх хаана байгааг хайхаар явж гэнэ. Зоригт хүү голын эхийг олоод очиход уулын оройд аймшигтай том бах мэлхий суусан голын эхийг шавраар булингартуулан сууж байх юм гэнэ. Бах мэлхий хүүг хараад долоон уулын цаагуур үлээв. Гэвч Боргоцой хүү бууж өгсөнгүй. Зоригт хүү долоон уулын цанаас эргэж ирэх замдаа модны үр цацаж явав. Удалгүй өндөр сайхан ой модод сүндэрлэн ургалаа. Модод хамгийн өндрөөрөө ургахын хэрээр тунгалаг гол дахин урсаж эхэллээ. Боргоцой хүүг буцах замд нь бяцхан гацуур мод тааралдаад хүүд хандаж голын эхээ суугаарай, чамд аз жаргал ирнэ гэв. Боргоцой хүү уснаас уухад бяцхан хүү байхаа болиод хуяг дуулгатай баатар эр болон хувирав гэнэ. Боргоцой баатрыг эргэж ирэхэд болор тунгалаг гүнжийн царай гэрэлтэж тэд аз жаргалтай амьдрах болжээ. Тэр нутгийн хүмүүс хэзээ ч дахин ангаж цангахаа больсон юм гэнэ..